Үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Цагдаа дотоодын цэргийн байгууллагын алба хаагчдын үйл ажиллагааг иргэд олон нийтэд сурталчлах, гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, иргэдийн эрх зүйн боловсролыг дээшлүүлэх зорилгоор бэлтгэн хүргэдэг амрын гэрийн нэвтрүүлгийн ээлж дугаар эхлэхэд бэлэн боллоо. Үзэгч та бүхний амрын гэрийг гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, цагдаа дотоодын цэргийн байгууллага алба хаагчийн үйл ажиллагааг иргэд олон нийтэд түгээх зорилгоор бэлтгэн хүргэдэг амрын гэрийн нэвтрүүлгийн ээлж дугаар эхлэхэд бэлэн боллоо. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, иргэдийн эрх зүйн боловсролыг дээшлүүлэх зорилгоор бэлтгэн хүргэдэг нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаарыг зам тээврийн осол согтуугаар үлдэгдсэн зөрчлийн талаарх мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Энэ оны 5 дугаар сарын байдлаар улсын хэмжээнд зам тээврийн ослын шинжтэй 55,182 дуудлага мэдээлэл цагдаагийн байгууллагад бүртгэгдсэн байна. Үүнээс согтууруулахандаа хэрэгэлсэн үедээ тээврийн хэрэгсэл жолоодсон 13,050, зөрчил илрүүлж хууль заасан үндэслэл журмын дагуу шалган шийдвэрлсэн байна. Согтууруулахандаа хэрэгэлсэн үедээ тээврийн хэрэгсэл жолоодох нь самбаачлах чадварыг бууруулж, зам тээврийн осол гарах эрсдлийг нэмэгдүүлдэг. Ийм дэргэд жолооч та бүхэн согтууруулахандаа хэрэгэлсэн тохиолдолд тээврийн хэрэгсэл жолоодохгүй байх, өөрийн болон бусдын амнаас эрүүл мэндийг эрсдэлд оруулахгүй байхыг анхааруулж байна. За ер нь энэ оны эхний 5 сарын байдлаар улсын хэмжээнд 13,000 согтуугаар тээврийслүүлсэн жолоочийг цагдаагийн алба хаагч нар илрүүлж таслан зогсоосон байна. Тэгэхээр эдгээр жолооч нарын дийлэх нь ерөөсөө гэр орхон эсвэл дөнгөж зогсоолтоор тавих хүчээсэн маань тайлбар өгдөлгийг өгдөг. За тэр тусмаа гэр бүлэрээ амралт зугаалгаар явж байгаа үедээ архистол хунааны зүйл хэрэгэлсэн үедээ жолооны ард сууж ойрхон дэлгүүр урах эсвэл хүнсний ногоон цогцолгоор явах гэх хөдөлгөөнд оролцож байгаа зөрчлийг бол нийтлэг гаргаж байна. Тэгэхээр энэ зүйл дээр иргэд маань бас бие биедээ хяналттай нэгнийгээ одоо аливаа осол авраг эрсдэл рүү оруулахын тулд хяналттай байгааг зөвлөжлөмөр байна. Оюутны амралт эхэлсэнтэй холбоотойгоор орон нутаг руу чиглэсэн болон аялал зугаалгын хөдөлгөөн эрс нэмэгдэж байна. Үүнтэй зэрэгцэн согтууруулахандаа хэрэгэлсэн үедээ тээврийн хэрэгсэл жолоодох зөрчил түгээмэл бүртгэж байна. Согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодох нь зөвхөн жолоочийн төдийгүй зорчигч, явган зорчигч болон замын хөдөлгөөнд оролцож буй бусад иргэдийн амнаас эрүүл мэндэд эрсдэл учруулдаг. Сүүлийн өдрүүдэд согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсны улмаас хүний амнаас хохирсон, хүнд гэмтэл учирсан харамсалтай дуудлага мэдээлэл бүртгэгдсээр байна. Ийм жолооч та бүхэн замын хөдөлгөөний дүрмийг чанд мөрдөж, согтууруулахандаа хэрэгэлсэн тохиолдолд жолооны ард суухгүй байхыг онцгойлон анхааруулж байна. 2024 оны 1 сарын 1-ээс ахуулаад согтууруулах хундааны зүйл хэрэгэлсэн үедээ тээврийн хэрэгсэл жолоодоод эрхээ асуулсан жолооч давтан согтууруулах хундааны зүйл хэрэгжилж тээврийн хэрэгсэл жолоодох юм бол энэ бол эрүүгийн хуулийн 27-гийн 10 дугаар зүйл заасан гэмт хэргийн шинжтэй үйлдгээд гэмт хэрэг тооцогддог болсон байгаа. Тэгэхээр иргэд болон замын хөдөлгөөнд оролцогч нар маань энэ талаараа анхаарч аюулгүй байдлаа хангах талаар анхааруулж байна. Тээврийн цагдаагийн албанаас зам тээврийн осол хэрэгээс урьдчилан сэргийлэх, иргэдийн аюулгүй орчин нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор улсын хэмжээнд замын хөдөлгөөний хяналт шалгалтыг тогтмол зохион байгуулан ажиллаж байна. Хяналт шалгалтын хүрээнд согтууруулахандаа хэрэгэлсэн үедээ тээврийн хэрэгсэл жолоодох, хурд хэтрүүлэх, хамгаалах бус хэрэглэхгүй зорчих, гар утас ашиглах зэрэг зам тээврийн осол хэрэг гарахад нөлөөлдөг нийтлэг зөрчлүүдийг илрүүлэн таслан зогсоож холбогдох хууль тогтоомжийн дагуу шийдвэрлэж байна. Мөн алба хаагчид осол зөрчил ихээр бүртгэгддэг зам уулзуур гарцуудад хөдөлгөөн тулан суурин хяналтыг эрчимжүүлж жолооч зорчигчдод замын хөдөлгөөний дүрм аюулгүй байдлын талаарх зөвлөмж сэрэмжлүүлгийг хүргэн ажиллаж байгаамаа. За тээврийн цагдаагийн албаны замын цагдаагийн газрын захим зөрчилдөх мэрэгжил арга зүйн хэлцээс за ерөнхийдөө 176 уулзуурын 2603 за теле автоматжуулсан камерыг бүрэн ажилуулад за үйл ажиллагаа явуулж эхэлж байгаа. За үүн дээр чиглэлийн тээврийн хэрэгслийн игнэгээр байрлан явсан мөн дугаарын хязгаарлалт төр буюу удаан зогссон гэх мэтчлэн одоо зөрчлүүд дээр арга хэмжээ авагдаж явдаг байгаа. Тэгэхээр энэ хүү зөрчлийг гаргахгүй тулд мэдээж анханасаа уулзурт нэвтрэхээс өмнө игнэ бариа зөв эзлэх мөн цаашлаад зогсох шугамынхаа яг тэр зогсох шугамынхаа хойдолтон зогсох гэх мэтчлэн замын хөдөлгөөний дүрмийг зөрчөөгүй тохиолдолд та бүхэнд маань ямар ч торгуул илгээхдэггүй байгаа. Холын зам зорчихдоо жолооч өөрийн болон зорчигчийн аюулгүй байдлыг нэн тэргүүнд тавих шаардлагатай. Зам дарахаас өмнө автомашиныхаа техникийн бүрэн бүтэн байдлыг шалгаж, тоормос дугуй гэрэл дохио, жолооны механизм болон бусад яд ангийн хэвийн ажиллагааг хангах нь осол эрсдлээс урьдчилан сэргийлэх чухал алхам юм а. Мөн согтууруулахандаа хэрэгэлсэн үед хүний анхаарал төвлөрөл буурч хараа болон хариу үйлдэл удаашрах тул жолоодлогын үед осол гарах эрсдэл нэмэгддэг. Иймээс согтууруулахандаа хэрэгэлсэн үедээ огт жолоо барихгүй байхыг анхааруулж байна. Жолоо барьж байхдаа гар утас ашиглах нь анхаарал сарниулж, замын нөхцөл байдлыг
зөв үнэлэх боломж их хязгаарладаг. Хэдхэн секундын анхаарал алдалт ноцтой осолд хүргэж болцшгүй тул гар утас хэрэглэхээс татгалзах зүйтэй. Түүнчлэн суудлын бүс нь зам тээврийн ослын үед хүний амь насыг хамгаалах хамгийн үр дүнтэй хамгаалт хэрэгсэл учраас жолооч болон зорчигч бүр бүсээ тогтмол зөөж хэвшгийг анхааруулж байна. Тээврийн цагтаагийн албанаас бол хяналт шалгалтыг яг энэ үед тогтмол зохион байгуулан ажиллаж байна. Орон нутгийн зам хөдөлгөөний соёл гэдэг айныг жил болгон хийж хэрэгжүүлж ажиллаж байна. Мөн энэ тээврийн цагтаагийн албанаас Улаанбаатар хотоос гадагш чиглэсэн авто замуудад хөдөлгөөнд эргүүлийн хяналт шалгалтыг хийж байна. Мөн байнгын хяналтын цэгүүдээр эргэж жолооч нарт санамж сэрэмжлүүлгийг хүргэж ажиллаж байна. Эргэж жолооч нар маань орон нутагт очиод цагдаа байхгүй юм чинь ингээд цагдаагийн хяналтгүй юм чинь гэснээр бол хамаатан садан найз нөхдөөгөө ингээд дарваад уудаг байгаа. Цогтуур хундааны зүйл хэрэгэлдэг. Одоо энэ он гарсаар эхний 6 сарын байдлаар нийтдээ 12 мянган орчим тээврийн хэрэгслийг манай цагдаагийн байгууллага согтуугаар тээврийн хэрэгсэл жолоож явахт нь илрүүлсэн байгаа. Илрүүлээгөө бас хичнээн саана хөдөлгөөнд оролцож байгааг үүсэхгүй аргагүй. Тэгэхээр эргэж жолооч нар согтууруулах хундааны зүйл хэрэгэлсэн үедээ болон ирэхгүй хүнд насан туршаагүй хүүхэдтэй бити жолоогоо шилжүүлээч гэдгийг дахин хэлмээр байгаа юм. Хүн бүхэнд өөрийн гэсэн үнэт зүйлс бий. Тэдгээрийн дундаас гэр бүл, эрүүл мэнд, нэр төр маань бид бүгдийн хамгийн эрхэм, хамгийн үнцэнтэй зүйлс билээ. Энэ тэнцвэрийг хэрхэн хадгалахаас хамаарч аз жаргал алганд эрчин орших, эс оршин шийдэгдэж байдаг. Данай хэлсэн үг, хийсэн үйлдэл, гаргасан шийдвэр, гიშгсэн мөр, туулсан зам бүхэн үнэт зүйлсийн баталгаа болж таныг ямар хүн бэ гэдгийг бусдад таниулан амьдралын чинь дэнсийг тэнцвүүлдэг. Харин үнэт зүйлсийгээ тэр орон зайд өөр буруу зүйлсийг нэвтрүүлбээс үнлэмжийн тэнцвэр нь алдагдаж үнэт зүйлсийн шилэн бөмбөлөг нүдний чинь өмнө өөрийн хагарах бол авилгад заа гэж хэлсэн яг тэр мөчөөс эхлэн чиний хийж үдээсэн бүх ил зүйлс шатаж хийсг нь хийсч хагарах нь хагарч харамсахч ойртож нэг ёсондоо чи дуусна. Чиний ухамсар тэмдрэл төгснө. Энэ л үед та эрхэм мандан бүхнээ авилга гихч хар бараа өнгөөр будаж өнгөрсөн одоо ирээдүгээ хамттанд сүйтгэснэ ойлгож бодорч үрсэн бүхэн эвлэж нийлэхгүйг ухаарна. Энд таныг үнэ зүйлсээ алдаж алгадаагүй. Үнэлэмжээ өөрчилгөж хүчлээгүй. Чи зөвхөн өөрийнхөө хүслээр бусармаг зүйлийг хийж тэнцвэрээ алдан буруу зам руу халтарснаа ойлгоно. Тиймээс нүгэлт шунал буруу бодлыг төвчих төдий биш бүр дарж устдаг. Авилгад зоригтойгоор үгүй гэж хэл авилгыг таалцсан. Хууль бусаар хил дагуулсан үлэг гөрүүлийн олдуруудыг Франц улсаас эх оронд нь буцаа авчирч ирлээ. Монгол улсын нутаг дэвсгэрээс хууль бусаар олж хил дагуулan гаргасан палеонтологийн ховор олдуруудыг бүгд найрамдах Франц улсаас эх оронд нь буцаан авчрах ажиллагааг зохион байгууллаа. Уг олдурууд нь 2006 онд Өмнөгүй аймгийн нутаг дэвсгэрээс хууль бус хайгуул малтлагын замаар олдож, хуурамч жүжигэрэмт бүрдүүлэн Монгол улсын хилээр гаргасан болох нь мөрдөн шалгах ажиллагаагаар тогтоогдсон. Энэ эрхтэй холбоотой мөрдөн шалгах ажиллагаа нь хууль тогтоомжийн хүрээнд үргэлжилж байна. За энэ гэмт эрхтэй цагдаагийн байгууллагаас эрүүгийн хуулийн 25-ын 5 дугаар зүйлийн 4 дахь хэсэг 18-ын 5 дугаар зүйлийн 3 дахь хэсэгт зааснаар эрүүгийн эрэг үүсгэн мөрдөн шалгах ажиллагаа одоо үргэлжлээд явж байна. За Франц улсад бол гадаадын 3 улсын 4 иргэн тухайн эрэгт холбогдсон шалгагдсан бол Монгол улсад тухайн үйл явдалд Монгол улсын 8 иргэнийг холбогдуулан шалгаад за гэмт эрэгт үйлдэлсэн үйлдэл холбогдлолтод 4 этгээдийг холбогдох хэргийг одоо мөрдөн шалгах ажиллагаа үргэлжлээд явагдаж байна. Эрүүгийн цагдаагийн алба, соёл спорт, аялал жуулчлал, залуучуудын яам болон холбогдох байгууллагуудын хамтын ажиллагааны үр дүнд нийт 28 багц үлэг гөрүүлийн чулуутсан олдурыг Монгол улсад хүлээн авч холбогдох журмын дагуу байгалийн шинжилгээ ухааны үндэсний музейд шилжүүлэг өгсөн. За төрийн бол орон нутгийн өмчийн тухай хууль, соёлын өвөг хамгаалах тухай хуульд палеонтологийн олдурууд бол соёлын өвд хамаарахаар цаасан. Тэм учраас бид энэ хилийн чандад хууль бусаар гарсан худалдаалагдсан соёлын өвдгийг эх оронд нь эргүүлж авчрах ажлыг сүүлийн жилүүдэд зохион байгуулж байгаа. Энэ хүрээнд өнөөдрийн олдурууд ирж байна. Монгол улс 1970 оны соёлын эзүүлийн хууль бусаар экспортлох, импортлох, өмчлөг эрхийг шилжүүлэхээс урьдчилан сэргийлэх конвенц болон 95 оны ЮНИДРОАгийн
конвенцэд нэгдээ орсон. Энэ конвенцүүдийн үзэл санааны хүрээнд олон улсын байгууллагуудтай нэгт хамтарч ажилласны хүчинд за мөн үндэсний оролцогч талуудын идэвхтэй хамтын ажиллагааны үр дүнд энэ олдврууд Монгол улсад буцаж ирэх боломж бүрдсэн гэдгийг онцлон тэмдэглээ. Олдвруудын дунд Монголын говьоос олддог ойролцоогоор 70 сая жилийн өмнө амьдарч байсан махчин үлэг гүрүүл болох Тарбазавар Батарын 50% бүрдэлттэй арга яс болон шинжлэх ухааны өндөр ач холбогдол бүхий бусад чулууцсан олдврууд багтсан юм а. За нийтдээ 15 хайрцаг 38 олдвор. За ихэнх нь бол хожууд цэрдийн үе буюу 66-аас 100 сая жилийн хооронд Монголын говьд амьдарч байсан үлэг гүрүүлийн ясууд байгаа гэсэн үг байна. За бид нар энэ үлэг олдвруудаа болохоор палеонтологийн урилантайгаа хамтраад ерөнхийдөө тодорхой болохлоороо олон нийтэд үзэсгэлэн гаргахаар ерөнхийдөө төлөвлөж байгаа. Өмнө нь бид нар Америкээс ирсэн олдвор дээр Welcome Home гэдэг ерөнхийдөө үзэсгэлэн гаргаж ирсэн. Тэгвэл дараагийнх нь бид нар Welcome Home 2 гэдэг байдлаар хоёр дахь буюу Францаас ирж байгаа олдвор дээр үзэсгэлэн гаргах төлөвлөж байгаа хэрэг. За энэ олдвор болохоор шинжлэх ухааны хувьд ямар ач холбогдолтой юм бэ гэхээр нэгдүгээрт бол Монгол улс өөрөө үлэг гүрүүлээр маш алдартай дэлхийд танигдсан олдвруудтай. За судалгааны явцад үлэг гүрүүлийн бүтэн ясууд олдох нь их цөөхөн байдаг. Зарим хэсгүүд нь олдсон байдаг. За тэгвэл одоо энэ гаднаас орж ирж байгаа Америк, Францаас орж ирж байгаа энэ үлэг гүрүүлүүдийн маань яс бас мөн адил зарим хэсгүүд нь байх тохиолдол байдаг. Тэгэхээр өмнө нь олдсон байсан бидний үлэг гүрүүлийн ясууд дээр байхгүй хэсгүүд нь нийлээд явахлаараа бүтэн олдвор болно гэсэн байна. Үүгээрээ үн цэнтэй болоод явах нь шинжлэх ухааны хувьд болохоор Буцаа авчирсан олдвруудыг шинээр ашиглалтанд орох байгалийн шинжлэх ухааны үндэсний музей, палеонтологийн үзүүлэлтийн хэсэгт байршуулж олон нийт судлаачдын хүртэл болгохоор төлөвлөж байна. Цагдаагийн ерөнхий газрын Интерполын үндэсний төв төвчөөноос 2026 оны хагас жилийн байдлаар Цагдаагийн ерөнхий газар, Тагнуулын ерөнхий газар, Айлтгтай тэмцэх газар болон шүүхийн шатнаас эрен сурвалжилж байсан гадаад улсад оргон зайлсан этгээдүүдийг Интерполын шугамар эрен сурвалжлах ажиллагааг зохион байгуулан ажиллаж байна. Энэ хугацаанд 17 этгээдийг Монгол улсад шилжүүлэн авчрах болон албатай авчрах ажиллагааг амжилттай хэрэгжүүлж, холбогдох байгууллагууд мөрдөн шалгах ажиллагааг үргэлжлүүлэн явуулж байна. Түүнчлэн Интерполын шугамар олон улсын хэмжээнд эрен сурвалжилж байсан этгээдүүдийг бүгд 8 дахь Солонгос улсаас албатан гаргуулan авчрах ажиллагааг тус улсын Интерполын үндэсний төв төвшөөтэй хамтран хэрэгжүүлж 2026 оны 5 дугаар сараас хойш дараах төрлийн гэмт хэрэгт холбогдсон нийт 6 этгээдийг Монгол улсад албатай авчрах ажиллагааг зохион байгууллаа. Үүнд Задлаг гэмт хэрэгт холбогдсон 2, бага насны хүүхдийг садар самунд уруу татсан гэмт хэрэгт холбогдсон 1, завшиг гэмт хэрэгт холбогдсон 1, зам тээврийн ослын улмаас бусдын амь насыг хохироосон гэмт хэрэгт 1, албан тушаалын байдлаа уруулан ашигласан гэмт хэрэг 1. Харин энэ үний 6 дугаар сарын 17-ны өдөр Америкийн нэгдсэн улсын цагаачил Галиалд Америкийн нэгдсэн улсаас Монгол улсад суугаа элчин сайдын яамтай хамтран 2022 онд задлаг гэмт хэрэг холбогдсон шалгаж байхдаа гадаад улс руу оргон зайлсан этгээдийг Америкийн нэгдсэн улсаас албатан гаргуулж Монгол улсад авчрах ажиллагааг амжилттай зохион байгууллаа. Монгол улсад албатай авчрах ажиллагааг Цагдаагийн ерөнхий газрын Интерполын үндэсний төв төвчөө эрүүгийн цагдаагийн алба Америкийн нэгдсэн улсын Интерпол цагаачлал Гали албатай хамтран зохион байгууллаа. Цагдаагийн байгууллагаас гадаад улсад оргон зайлж олон улсын хэмжээнд эрен сурвалжиж байгаа этгээдүүдийг олж тогтоох, шилжүүлэх болон албатай авчрах ажиллагааг идэвхтэй үргэлжлүүлэн зохион байгуулж байгаа тул гадаад улсад оргон зайлсан эрен сурвалжиж байгаа иргэд өөрсдийн сайн дураар Монгол улсад ирж цагдаа хувь сахиулах байгууллагатай хамтран ажиллахыг анхааруулж байна. Цагдаагийн ахмадын нэг өдөр өдөрлөг зохион байгуулагдлаа. Орчин цагийн цагдаагийн байгууллага үүсч өгдсөний 105 жил, нийслэлийн цагдаагийн удирдах газрын 100 жилийн өг тохиолдуулан ахмад ажилтнуудаа хүндэтгэл үзүүлэх, тэдний нийгмийн оролцоог дэмжих, үе хоорондын залхамж холбоог бэхжүүлэх, байгууллагын бодлого үйл ажиллагааг танилцуулах зорилго бүхий цагдаагийн ахмадын нэг өдөр өдөрлөг зохион байгуулагдлаа. Арга хэмжээний нээлтэнд цагдаа дотоодын цэргийн ахмадын хорооны дарга хушууч генерал Амар болд нийслэлийн цагдаагийн удирдах газрын дарга цагдаагийн урандаа Арслуу ирнэр оролцож ахмад ажилтнуудаа баяр хүргэн мэндчилгээ дэвшүүлв. Өдөрлөгийн үеэр ахмад ажилтнууд хамт олонтойгоо уулзан дурсамжаа хуваалцаж нөхөрлөлийн холбоогоо баттахын зэрэгтэй шатар бүжгийн тэмцээнд оролцож эрүүл мэндийн өрчин сэргийлэх үзлэг зөвлөгөө үйлчлэгэнд хамрагдлаа. Цагдаагийн байгууллагын хөгжил дэвшил, түүхэн замдал нь үе үеийн ахмад ажилтнуудын үнэтэй хувь нэмэр, хөдөлмөр зүтгэлтэй салшгүй холбоотой байлээ. Тиймээс тэдний хуримтлуулсан мэдлэг, ёс зүй, үнэт зүйлсийг залуу албаагчдад өвлүүлэн уламжлуулах нь байгууллагын хөгжлийн чухал үндэс хэвээр байна. Нийслэлийн цагдаагийн удирдах газрын 100 жилийн ой, цагдаагийн ахмадын байгууллагын 60 жилийн ой, цагдаагийн байгууллагын 105 жил, дотоодын цэргийн 104 жилийн ой зориулсан нэгсэн төлөвлөгөөний дагуу зохион байгуулж арга хэмжээ байгаамаа. Өнөөдрийг нийслэлийн цагдаагийнхан маань ахмадуудаа зориулж ийм сайхан арга хэмжээ
зохион байгуулж байгаа манай ахмадын байгууллага маш их талархалтай байна. Манай цагдаагийн байгууллага бол 6 сарын 10 жил болгон ахмадуудаа хүлээж авдаг. Энэ нь бол бидэнд одоо бас их сайхан сэтгэл төрүүлдэг. Бид бол одоо цаашдаа бас энэ ахмадууд ингэж уулзаж өчирж байдаг нь одоо бие биедээ байн уулзаж тогтмол бие биентэйгээ харьцаж ингэж яхад бидний сэтгэл өндөр байдаг. Нэг өдөрлөгийн арга хэмжээнд орж байгаа Багнуур дүүргээс манай хамт орон оролцож байна. Тэрний нэгэнд оролцож байгаадаа би сэтгэл хангалуун сайхан байна. Ер нь ахмадуудтайгаа залуучууд маань эрэг холбоотой, эргэж уулзах учраатай ингэж бие биенийг ахмадынхаа ойлгож байна гэдэг нь их сайхан санагдж байна. Нэгэн үе 90-ад оноос хойш улс төрийн байгууллага өгзөл суртал соёл хүмүүжлийн ажил орхигдсон байсан. Одоо улс төр хүмүүжлийн ажил гэдэг нэрээр соёл хүмүүжлийн ажил ингэж дэлгэрч ахмадуудтайгаа эрэг холбоотой ажиллаж байгаа нь маш сэтгэл хангалуун байна. Ийм цагдаагийн байгууллагын нийт бие бүрэлдэхүүний нэрийн өмнөөс ахмад ажилтнуудаа эрүүлэн аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж залуу үедээ үнэт сургаалаа хайрлан урд наслахыг хүсье. Нэвтрүүлэгтээ хамт байсанд баярлалаа. Амар тайван амьдралын төлөө хамтдаа.